Байна уу? Байна Хараа. Оо, байна. Хараа, өнөөдөр ээж чамтай танилцана гэсэн Хараа. Байна Хараа. Байна, байна. Хараа, өнөөдөр ээж чамтай танилцана гэсэн Хараа. Байна Хараа. Байна, байна. Байна уу? Байна, байна. Аа, байна. Өнөөдөр миний хайр гэртээ байж байгаарай заа юу. Ээж тэр танай гэрт очиод ээжтэй чинь бас чамтай танилцана. Байна Хараа. Байна, байна. Хараа, өнөөдөр ээж намайг чи ер нь ямар хүн амьтантай уулзаад яваад байна? Тэр хүнтэй чинь танилцъя гэсэн Хараа. Байна Хараа. За, тоглосон юм аа Хараа. Оо, тийм байлгүй дээ. Харин ойлгосон. Яасан гэнэ тэгээд? Өнөөдөр миний хайр гэртээ байж байгаарай заа юу. Ээж тэр танай гэрт очиод ээжтэй чинь бас чамтай танилцсан. Ёстой гоё байгаа зү. Байна Хараа. За, тоглосон юм аа. Оо. Ойлгочхоод байхад давтаад яриад байх юм аа. За. За, удахгүй уулзъя. Удахгүй уулзъя Хараа. Баяртай. Баяртай. Хорвоод хайрлах хүнтэй байх ямар сайхан юм бэ? Ингээд хүнтэй суугаад, хүүхэд гаргаад, ээж болоод, эмээ болоод үхлээ. Ямар муухай үг хэлчихвэ. За, ямар ч найз залуутай болчлоо. Харин ээжид яаж ойлгуулж хэлэх вэ? Ээж, би найз залуутай болсон штэ гэж юу яриад байгаа юм бэ гэж уурлах байх та. За, аргаж байгаад хэлнэ дээ. Насанд хүрсэн юм чи угаасаа. Ээжээ. Яасан бэ? Аа, зүгээр. Энэ гэрт хоёулахнаа амьдарч иж битгий миний юманд гар хүрээдээ заа юу? За. Байсан юмаа байсан байрнаас нь очиод авах гэхээр л байсан юм байсан байрандаа байхгүй болчих юм. Тэгээ байсан юм байсан байрандаа байхгүй болчихоор энэ байсан юм байсан байрнаас хайчих гэж бодоод байсан юмны тухай бодол надад төрөөд байгаа байхгүй юу? Ямар мухай олон байсан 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 гэж байж одоо. <laughs> Харин тий. За, яах гээд дуудаад байгаа? Ээжээ, охин нэг л өдөр хүнтэй суугаад явчихвал яах вэ? Тэгэл яадаг юм, машин тэргэд суугаад явна үсттэй. Юу сүртэй хийж одоо. Ээж. Охин нэг л өдөр хар хүн дагаад яваад өгвөл яах вэ? Хөөе, миний охин хар негр найзтай болсон юм уу? Яадгийн тэрнтэйгээ найзлаад англи хэлээ гадаад хэлмлээ сайжруулчих байхгүй юу? Үгүй ээ. Би найз залуутай болсон. Аа, найз залуутай болсон юм уу? Тэгээд миний охин аль түрүүний л ээжтэй ээжээ би нэг л өдөр хүнтэй суугаад явнаа ч юм уу? Ээжээ би хар хүнтэй болсон гэсэн бол ээж нь шууд ойлгох л байсан ш. За, гоё яагаад Ямар гоё юм бэ? Охиныхоо найз залуутай болсон гэж сонссон чинь залуугийн маань үе санаанд орчлоо. Яасан? Залуу байхад чиний аав чинь их гоё романтик хүн байсан. Ээж дээр нь ирж уулзах болгондоо өдөр болгон гоё гоё үг хэлнэ. Нэг өдөр аав чинь айгүй баргаар царайтай хүрээд ирэхгүй юу? За. Тэгэхээр ээж нь хүүшээ наад царай чинь нэг л биш ээ. Би чинь зүгээр өгсөн чинь. Миний бие айгүй муу байна. Би сая эмчид үзүүлсэн чинь миний цуснаас цагаан бөөм илэрлээ. Цөснөөс чулуу илэрлээ. Харин зүрхнээс чамайг оллоо гэдэг байгаа. Аа яана. Тэгээ яасан? Тэгтэл би аавыг чинь тийм том зүрхтэй хүн гэдгийг мэдсэн штэ. Яана, ямар аймар том зүрхтэй юм бэ? Ээжээ, одоо тэгээд тантай ирж танилцсан гэсэн. Ээжтэйгээ одоо ирж байгаа. Чи ямар сонь тэгээ цагийг тулгаж хэлдэг юм бэ? Яасан? Үгүй одоо тэгээ юу ч бэлдээгүй яах юм бэ чи? За, яах вэ? Дэлгүүр ороод юм авчих л та, доотлон дэлгүүр ороод. За, ээж нь тэгвэл доотлын дэлгүүр ороод юм аваад ирье. Миний охин гэрээ янзлаад байж байгаарай заа юу. Хурдаарай ээжээ. За, баярлалаа. Ингээд та манай Тэнгис мини маркет болон Тэнгис супермаркет болон Тэнгис хайпермаркет. Хөөе, би юм аваагүй байна. Аваач тэгээд. Авах гэж. Энэ бох хэдийн? 50. Хөөе, би аваагүй шүү дээ. Би үнийг хэлж байна. Аа, би авсан юмаа 50 гэж байгаа юм болоо гэ гайхлаа шүү дээ. Юм уу хаашдын чи? За, уучлаарай, ажлын анхны өдөр байна. Байна уу? Яасан гэнэ? За, би одоо очлоо. Ээжээ. Яасан бэ? Гүнд нэг жоохон ажил гарчлаа. Та наадахаа бичүүлж гараад ирээрэй заа юу. За, тэгээ тэгээ. За, сайн байна уу? За, баярлалаа. Ингээд та манай Тэнгис мини маркет болон Тэнгис супермаркет болон Уучлаарай, найз найз жоохон яарч явна. хайпермаркетуудаар та үйлчлүүлснээр. За, маа миний доо бушуу бичээрэй яарад байна. За, баярлалаа. Ингээд та манай Тэнгис мини маркет болон Тэнгис. За, баярлалаа. Ингээд та манай Тэнгис мини маркет болон. За миний дүү, энийг хурдан бичээч. Баярлалаа. Энэ 7 хоног бол бид бүхэн бол үйлчлүүлэгчдийгээ инээмсэглэж Очроо бичээч чи. гэдэг бол аян явж байгаа. Ингээд 100 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт тутам бол та бүхэн хосоороо хаянаа нь явах эрхийн төлөө Миний дүү, энийг хурдан бичээч. бэлэн боломжтой маа. Ингээд энэ 7 хоног бол инээмсэглэж Чи одоо ямар ячуу юм бэ чи ой. Чи өөрөө ячуу шимэг байж. Чи одоо ямар сүртэй юм бэ? Ой, хүн тарган байж болно, таггаа байж болохгүй шүү яа. Ой, юу гэнэ? Хүн бүдүүн байж болно, бүдүүлэг байж болохгүй шүү за. Чи юу вэ чи ой? Ой, чи ёо чи. Юу цаад байгаа Чи ёо чи. Вай наадах За баярлалаа. Ингээд манайх 100 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт тутамд бол хосоороо хаянаа явах. Би танд хаянаа гэж хэллүү. Ядаж явахт хоёрыг чи ядахгүй маа. Чи энийг бичээч. Энэ 7 хоног бол инээмсэглэж үхтэй гэдэг аян бол явагдаж байгаа бол аян энэний код нь хэд юм бэ? Код оруулаач ээ. Кодгүй юм явж явах юм. Чи энийг бичээч. Оо, энэ таных биш байна. Тэгээд бид нар бол 100 мянган Энийг бич. Йоо. хаянаа нь явах байсан. Би ер нь ямар дурандаад хоёрыг хаянаа нь явуулах гээд байгаа юм уу? Манай захирал хэлгэсэн заа юу? Тэгж яривал би ч өөрөө хаянаа нь явж үзээгүй. Йоо, энэ бүтэхгүй. Би хаянаа нь явж үзэхийсэн гэж зөндөө боддог. Ма энийг бичээч чи ой. Тэнгисийн эргийн торгомсог элсэн дээгүүр хөл нүцгэнгүйгээд хаянаа үнэхээр сайхан байх дээ эгчээ. Энийг бичээч. Тэгээд танд бол явах Амаа тат банг минь. Энийг бич. Үгүй чи бичээдээ. Хаянаа. Маа дахиад үгүй. Хаянаа энэ 7 хоног бол инээмсэглэж Маа! Энийг амандаа хийгээ дуугаа бич. Энэ бүтэхгүй. Баярлалаа. Маа минийх бичээд. Инээмсэглэж үхтэй гэдэг аян бол. Оо. Гэхдээ би бол инээмээргүй байна. Бичээч. 35 мянга боллоо. Заваасан юм чи аль түрүүний ингээ бичихгүй хүний алим хазаад идээд ах юм. Та өөрөө даал яв үстэй. Үгүй чи хурдан мөнгөний нөгөө явуул та чи. Ёо энэ 70 олон алгадаад байхаар хорсоод байна. Өө 30 мянган төгрөг аваа гараад ирсэн байж штэ. Одоо тэгвэл эдний чинь бүгдийг буцааж уншуулна заа юу. Хаянаа нь явах чинь ёстой чепуха боллоо доо. Ой! Үгүй чи мөнгөгүй бол яах гэж дэлгүүр хэсдэг ой. Үгүй яадгийг яарж байгаа дутуу мөнгө авсан байна. Үгүй яшиг тэр 5000 төгрөг би өгчий. Наадахаа бушуухан явж үз. Дараа тааралдахаараа 5000 чи өгнө. За авахгүй за. Өгнө гэж. Авахгүй. 5000 төгрөг өгөөгүй байсан бол тархиар чи савх байсан. За юу. Аа яана. Маа энэ 30 ав. Баярлалаа, та манайхаар үйлчлүүлсэн талбараа. Битгий хаяараа өөр. Ой чи энийг бичээлтэй чи. Яа, новш гэж ажлаасаа гарнаа. Ой! Өөрөө сайхан хаянаа явнаа. Ой энийг чи ийм бичих юм бэ тэгээд. За Оо, ямар удаан явд юм бэ та чи одоо? Өөрөө явахгүй яасан чи? Үгүй яасан? Яадгийг. Энэ доотлын дэлгүүр дотор нэг муухай юманд баахан дээрэлхүүлж дээрэлхүүлж орж ирлээ. Юу болсон юм? Энэ дал руу баахан алгадаа идсэн. Одоо энэ далан дээр нэг муухай том гарын сар бууны ором гарцсан. Энийг одоо дарвал шивээс хийх. Ваа, та яг хүн дээрэлхүүлэх хүн мөн үү? Би хүнд дээрэлхүүлж болохоо байцсан яацгүй. Моо ээж. Битгий хүний зэвүү дургүй хоёр зэрэг зэрэг хүргээд байгаарай зүгээр. Ямар муухай хүн бэ очиж уулзнаа тэр тэр чи. Яасан гинэ? Өө хайраа. Ээжээ, миний нөгөө яриад байсан манай найз залуу. Танд цагдаа. Сайн байна уу та? Намайг Ингэчин гэдэг. Би цагдаа. Сайн доор ээжийг нэг хүн аймаар дээрэлхэж орж ирсэн биз дээ. Миний хадам ээжийг үү? Чи цагдаа үсттэй. Тийм штэ яаж байгаа юм бэ миний хадам ээжийг? Тэгээ ямар ч асуудал байхгүй. Гүү гүү тэгж ярихгүй за. Тэр нөхрийг олж авчираад танаас би уучлалт гуйлгана мэдв ээжээ. Одоо яриад хайраа. Яах юм бэ? Яах? Гүү юу ярьж байгаа ээжээ? Энэ хорооны цагдаа чинь манай найз байхгүй юу? Дэгээс яриад юм. Хөөе миний охин одоо бөөн хэл ам болно. Санаа зоволтгүй ээжээ манай хүн цагдаа штэ. Тэгээ одоо тэгээ би тэр хүнтэй чи уучраа олцсон штэ. Санаа зоволтгүй ээжээ цагдаа гэсэн штэ. Би тэгээ одоо бөөн хэл ам болно. Ээж штэ. Тэгээ цагдаа л байна штэ, цагдаа л байна. Харваас цагдаа баг чинь ээжээ цагдаа штэ. Ээжээ цагдаа гэдэг ах юм. Би яах юм? Оо яана цагдаа гэх юм уу? Харваас цагдаа баг чинь цагдаа цагдаа гэдэг ах юм. Ямар муухай стресстэй өдөр вэ? Хөө ээжээ, отгоогийн хэллэг зөв үү? Би цагдаа. Тий. Чи эмч байна. Үгүй ээ. Цагдаа. Энэ яг харваас болиоч чи. Ата. Тэгээ цагдаа л байна штэ. Цагдаа багц цагдаа гэдэг ах юм. Ширээ аваа шидчих шүү. Ээж. Тайвшир ээжээ. За харин гэс яриад байгаа за юу. За хурдлаа. А байна уу? А боёо юу? Биш боёо, танай хороогоор чи юу болоод байна? Сая супермаркет дотор нэг нөхөр танхайрсан байж штэ. Хохирогч нь уу? Миний хажууд байна. Гэрээн палаажтай, богино хар үстэй нэг пэндгэр авгай байна. Юу гэнэ? Мах шөлөн таарсан сайхан хадагтай байна. Манай Адам ээж юм аа. За чи тэр нөхрийг хурдан олж очиод уучлах ойлго мэдэв. Хаяг нь би чам руу мессежээр явуулчих. За болцсон уу? Болчлоо. Хайраа ээж нь яасан юм? Үгүй ээж орж ирээгүй юм уу? Ганцаараа орж ирсэн шүү дээ. За би ээжийг олоод ирье. За за хурдлаарай. За. Ээжээ. Чи Танай хүн цагдаа юм байна. Аа яа гоё цагдаа гэж. Оо ямар учиртай юм бэ хөөе? За амраг ирье. Сайн За байцгаана уу? дагуулаад ороод ирлээ. Энэ хүн мөн үү тийм ээ? Тий. За юу болов? Оо чи намайг цагдаад бариулж байгаа юм уу? Үгүй ээ, хүүхдүүд ингэчтэй. Уучлаарай. Миний хүү ч гэсэн цагдаа за юу? Би хүүгээд очиж. Байна уу? Аа байна ээж. Оо миний хүү ээжийг нэг цагдаа барьчлаа. Яасан гинэ? Ээжийг нэг цагдаа барьчлаа. Аль вэ ярих юм? Яриг гэж. Байна уу? Аа байна, би цагдаа байна. А таны цагдаа хамаагүй. Үгүй ажлаа хийж байгаа хүмүүс ерөөсөө хамаа байхгүй за юу. За эгч нар хоорондоо тэгээ яриул яриа зогцуул зогцоо. За битгий эгч нар минь ажил дээр ажил болоод ир дөө. Тэгээд өчнөө ажил байна уу? А боёо яасан? Оо яг уулзвал чинь яг хадам дээр чинь дагуулад ирсэн байна. За сайн байна. Наадахаа хурдан зохицуулж гараад ирээ. За. Наад хороонд чи манай ээж бас цагдаад баригдсан байна. Оо ямар балай юм бэ одоо. Өнөөдөр чи одоо ээжүүдийн өдөр юм уу хайшин юм бэ чи. За чи юу яач утсыг явуулчих би тэгээд яач. Зөвлөгөө өгөөд зөө. За эгч нар яасан яг яасан за сайхан ярилцаа да. Улмаар дайрсан байхгүй наа чи. Ухаантай хүмүүс байна. Зү. Ээ за одоохоо. Байна уу? Оо байна уу? Оо байна. Ой эгч хүү чи яриулсан ба та хаана байгаа хаягаа өгч би танд хууль зүйн зөвлөгөө өгье. Оо за. Та хаана байна? Байна уу? За хөөе танай хаяг чи юу лээ? 57-гийн За одоо 27. хаягийг нь хэлнэ шүү. Байна уу? Хэд гинэ? 57-гийн 27. Та тугай. 57-гийн 27 гинэ. Байна уу? Байна байна. А байна. Та хаягаа хэл дээ надад Оо за. Та хаягаа хэл дээ. 57-гийн 27. Ой та тугай 27-гийн 27 гинэ. Зэрэгцээд байна уу? Энэ зэрэгцээд нэг хүн тоо хэлээд та хаягаа надад өгөөд төө. Байна уу? Дахиад хэл дээ. За 57-гийн 27. Та тугай байж та. 27-гийн 27. Ямар хэцүү юм ба наад мөнгөний асуудлаа дараа нь болдоо та хоёр чи. Байна уу? Байна байна. Энэ хүн нэг мөнгөний тоо хэлээд. Та надад яг хаягаа тодорхой өгөөд надаа. Үгүй хаягаа тодорхой өгөх гэдэг шүү дээ. 57-гийн 27. Та тугай байж байгаа шүү дээ. Ямар зовлонтой юм бэ та чи. Наад утас чинь яриа чи утас руу орж ирээд яг энэ заалан дээр байгаа юм шиг яриад байна шүү дээ чи. Ямар таныг би дахин дугруул захиргааны арга хэмжээ авна шүү. Байна уу? Байна байна. Ой хаягаа өгөөд энэ хажуу зэрэгцээд нэг юм яриад байна. За хаягаа дахиад өгөх. А за 57-гийн 27. За ойлголоо. За яваад өчөө. За. За. Ой ой та утсаа бол та утсаа бол. Таны тэр танил тал ерөөсөө хамаагүй шүү аа. Юу вэ нэг сонин 67 оноод зарцсан тэнэг бухлан үстэй авгай чинь. Үе чи ямар аймар охин бэ? Аймар аимшигтай. Явж иш удаа ээжээс. Үгүй яг тэр би уудаггүй чи. Болоо Та яасан өөрөө? Үгүй зодох нэ чи. Би болцгоо. Зовлон за. Чи яагаад надад яриад байгаа? Энд ер нь 57 дугаар байр нэг л байна уу те? Ганцхан байгаа. Нэг ямар нэг хаяган дээрээ эргэж орж ирээд байгаа ямар сони юм бэ чи? Үүдэн дээрээс нь хоёр буцлаа чи. Байна уу? Оо байна уу? Ой, эгч та хаана байна? Би таныг ой та утсаа бол. Ой, та эгч утсаа барьж, утсаа барьж, та утсаа барьж эгч. Утсаа та наадахаа бол. Та бол таны тэр танил тал ерөөсөө хамаа авах. Та энэ асуудал дуслаад уцаж шаачлаа. Байна уу? Эгч маань яг утсаа тавьчих гэж. Байна уу? Би бүр хаацсан байх. Оо, оо. Оо за. За дарга яг уулзвал чинь дарга. За сайн байна дөө. За. Хүн чи ирсэн. За одоо. За ээж танаас би одоохон уучлах ойлгоно мэдөө. За та яахаараа? Үгүй. Үгүй ашгүй миний хүү өөрөө хүрээд ирэв. Нөгөө ээжигээ саатуулсан цагтаа тэр байна миний хүү. Аа, боёо мөнгөнөө л явах юм да чи. Номхон алхаад марш. Тэгээ хараа энэ цаатын чи охин ээжийг нь хэл амаараас аймар доромжилсан миний хүү. Ээжээ энэ манай найз охин. Сайн байна уу хадам ээжээ? Ямар гоё ёстой юм бэ? Энэ чи ямар бадлаа юм бэ? Энэ манай ээж. Хөө танай ээж чи юм уу? Харин тий. За сайн байна уу та? Танилцъя. Гануухай. Гануухай. Хүй яана. Энэ өөр чинь нэг жоохон бэлэг авчирсан юм байгаа маа. Хөөх ямар гоё бэлэг вэ? Хаанаас авсан юм? Ээ энэ доодлын супермаркетаас. Маа энийг өөрт чинь авсан. Өө за. Дотор нэг хазчихсан алим байгаа шүү. Кассны нэг балаа юм хазчихсан юм аа. Хаянаа явах уу гэдээсэн. За яах вэ яах вэ яах вэ? Хүү яана энэ хараа. Facebook дээр хараа. Мариалаг бүсгүйчүүдийн маргалдаан гээд. Яа! Юу вэ?